Удаастай мэндчилээ монголчууд, онлайн радио Улаанбаатар хотод маань 13 цаг 46 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цаг мөчид бид өнөөдөр хорвоод мэндэлсэн баяр өдөр нь тохиож байгаа ганц цэгтэй холбогдохоор яг одоо утасны холболтыг хийж байна. Байна уу? Байна уу? Аа байна. Сайн байна уу? Хөөрхөн ганц цэг мөн үү? Тийм байна. За, танд энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Амралтын өдрийг аяттай сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан өнгөрүүлж байна. За, тэгэхээр өнөөдөр бол таны алтан дэлхийд мэндэлсэн баярт өдөр тань тохиож байгаа юм байна. Юун түрүүнд танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Яг одоо тантай бид нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ монголчууд онлайн радиогоос холбогдож байна. За. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад ганц цэгтээ нарт энэхэн орчлон мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүндэтгэн хүргье. Хөрсдөд мэндэлсэн энэл хосгүй жаргалтай өдрөө хэзээ ч мартагдахааргүй сайхан баярлаж өнгөрүүлээрэй. Хорвоо ертөнцийн аз жаргал цацраах нар гэж байдаг бол чиний инээмсэглэл тэр гайхалтай нар нь юм шүү. Өнөөдөр энэ өдрийг хэзээ ч мартагдахааргүй сайхан баярлаж өнгөрүүлээрэй. Чиний минь харцанд нь гуниг гэж бүүвэг, харин сэтгэлд нь шаналл гэж бүүвэг. Үргэлж хорвоо ертөнцийн жаргалыг сэтгэлдээ мэдэрч, амьдралын их баяр хөөрийг инээмсэглэл болгон төрхөндөө үргэлж тодруулж яваарай гээд таныг крашилдаг нэгэн эрхэм хүнээс зориулсан мэндчилгээг уламжлахаар тантай холбогдлоо. Аа, баярлалаа. Ямар гоё юм бэ? За, ингээд крашилдаг эрхэм хүнээс нь зориулаад чамдаа аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Үргэлж инээмсэглэж яваарай гээд таны төрсөн өдрийн баярыг хөглөхөөр дуучин Баттулга охин Дуйлантайгаа хамтран дуулсан «Энхэлсэн болтугай» гэсэн сайхан дууг зориулсан байгаа. Та утсаа барьж байгаад ая дуугаа хүлээн аваарай. За, баярлалаа. За, тэгээ. Алаг хорвоогийн хатуу зөөлөнд ариун сэтгэлд хүмүүн болох гэж аав ээжийнхээ жаргал нь болж альдан дэлхийд чи минь мэндэлсэн. Хайр энэрлийн далай болсон халамжтайхан ээждээ баярлалаа гээд газар дээр нь зөөлөн үнсээрэй. Уужуу тайван сэтгэлээрээ өөрийг чинь үлгээдэж өсгөсөн ухаант буурал аавдаа хайртай шүү гээд нэг үнсээрэй. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон хүнийг баярлуулсан энэ өдрөө хэзээ ч мартагдахааргүй сайхан өнгөрүүлээрэй. Үргэлж инээмсэглэж хорвоогийн баяр жаргалыг хамтд нь мэдэрч байгаарай. Харцанд нь гуниг гэж бүү ээг, харин сэтгэлд нь шаналал гэж бүү ээг. Өнөөдөр хөрст алтан дэлхийд мэндэлсэн баярт өдрөө сайхан баярлаж өнгөрүүлээрэй. Мянган мянган сарнай цэцэг шиг мөрөөдөл бүхэн нь биелэх болтугай. Сая сая сарнай цэцгийн баглаа шиг амьдрал нь үргэлж гэрэл гэгээтэй байх болтугай гээд ганц цэгтээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэхэд Карашилдаг хүнээс нь зориулсан мэндчилгээг бид уламжлан хүргэлээ. Ингээд мэндчилгээнийхээ эзэнтэй эргээд холбогдъё байна уу? За байна байна. За ингээд Карашилдаг хүнээс нь зориулсан төрсөн өдрийн баярын мэндчилгээг нь бид танд уламжлан хүргэлээ. Тэгэхээр за энэхүү мэндчилгээг зориулсан хүн нь яг одоо бас та бид хоёрын яриаг сонсон суугаа. Карашилдаг хүндээ хандаж та юу гэж хэлмээр байна? За баярлалаа гэж хэлье. За тэгэхээр танд болоод таны цаашдынх нь ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг, амьдрал ахуйд нь аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Өнөөдрийг хайртай бүхэнтэйгээ хамтдаа хэзээ ч мартагдахааргүй дурсамж дүүрэн сайхан баярлаж өнгөрүүлээрэй. За баярлалаа. За энэ өдрийг баяр жаргалаар дүүрэн сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За баярлалаа. За. Удастай мэндчилгээ монголчууд онлайн радиогоор дамжуулаад ганц цэгтээ зориулсан мэндчилгээг бид уламжлан хүргэлээ. Тэгэхээр энэхүү мэндчилгээг дэвшүүлсэн за эрхэм хүн ч бас аз жаргал эрүүлийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та ч бас энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй.